Төвчлөрийг бууруулахын тулд жил бүр улсын төсвөөс 420 тэрбум төгрөг зарцуулахар болжээ. Төсвийн мөнгөөр нийслэлийн автозамын сүлжээг сайжруулах, нийтийн тээврийг шинчилэх, төвлөрийг сааруулж, хот дахин төлөвлөх гэх мэт цогц арга хэмжээ авахар төлөвлөсөн байна. За энэ тухай нээлттэй Улаанбаатар уулзалт хийвэр нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумын Озар мэдээллээ. 2019 онд нийслэл хот төвчлөрлөөс болж 11.88% төгрөгийн алдагдал хүлээжээ. Нийслэлийн төвчрөл энэ хэвээр үргэлжилвэл жилд дунджаар 20.80%-ийн эдийн засгийн алдагдлалд орох тооцоолол гарсан байна. Тиймээс салбар бүр төвчрлийг бууруулахын тулд уялдаа албатай ажиллах хэрэгтэй байна гэж хотын дарга мэдээллээ. Хамгийн түрүүнд хотын төвлөрлийг сааруулахын тулд төрийн байгууллагуудыг гадагш гаргахаар төлөвлөсөн байна. Жилд тулын 80,000 тээврийн хэрэгслээр нэмэгдэж байгаа. За ер нь бол автозамын одоо 78% нь одоо төвчрэлтэй гэж одоо бас тооцоож энэ тооцоолуудыг бид нар гаргаад танилцуулах засгийн газрын хурлын дээр бас ярьсан. Нийслэлийн төвлөрөл бол ер нь их тойрог дотор. Тэгэхээр их тойрогоос бид нар одоо гадагшлах төрийн байгууллагууд, за дээрэс нь худалдааны одоо байгууллагууд хувийн хөвшил, бусад одоо энэ төвлөрөл нөлөөлж байгаа энэ байгууллагуудаас бас уулзалтын ширээний алдсан ярилцсан. Нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуулийг 27 жилийн дараа шинчилэн баталсан. Ингэснээр нийслэлд тулгамдсан олон асуудлыг шийдвэрлэх бодлого тодорхой болно гэж хотын дарга мэдээлж байна. Хотын дүрм журмыг боловсруулахдаа иргэдээс санал авахар төлөвлөжээ. Улаанбаатар хот юу тохиж байгаа гэхээр хуулийн хуулиар зохицуулагдж байгаа зүйл гэж байна. За хуулиар зохицуулагдах болохгүй зүйлүүд байна. Энийг бид нэр дүрмээр зохицуулах гэж. Одоо 9 сарын 15-наас Нийс Улаанбаатараас одоо сонгогдсон 23 их хурлын гишүүн, 45 төлөөлөгч, за дүүргийн төлөөлөгчдөр нийлээд иргэдээс одоо санал асуулга явуул. Иргэдийн оролцоо, одоо шин тухайн дөрөгдөр нь, тухайн нэгжлэр нь, тухайн хэсэгтэр нь яг юу байвал одоо шин хотын дүрмэнд таны амьдралд одоо тустай гэж та бодож байгаа юм бэ? Энийг одоо саналудаа авч нэгтгээд эцлээд иргэдийн хурлын чуулганаар оруулж хотын дүрмээр батлах юм. Нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хууль батлагдсанаар нийслэл хөрөнгөтэй үндэслэн үнэт цаас гаргах төсвийн орлого гадаад дотоодын хөрөнгө оруулалтыг нэмэх боломжтой болжээ.